Үндэсний дуу бичгийн төмөнгөгч уулгийн Ослол дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан нэргүй сайхан Монгол морил минь уран бүтээлийн аялан тоглолт төрлөг нутаг өврийн сайхан хангай нутгаар 2015 оны 11-р сарын 21-нд бүр 22-нд 9 зүйл 23-нд Өлзий цуманд 16 цаг 10-аар 19 цаг 24-нд Баян өндөр 25-нд Самтар 26-нд Баян гол 27-нд Төгөрөг 28-нд Бучуус 29-нд 30-нд Бог 12-р сарын 1-нд Баруун Буюлаас 2-нд Нарийн Төс 3-нд Хайрхан Дулаан 4-нд Тараг 5-нд Зүүн Буюлаан 6-нд 7-нд Уянгас 8-нд Уянгасмын Жаргалан Баргаадад 9-нд Батөлзий 10, 11-нд Хужир 12-н 13-нд Харуун сүм тус тус болно. Монгол адууны хиймэр шингэсэн аялгуул дуугаан сонсож эрхэм уран бүтээлчийн аялан тоглолтыг нутгийн зон олон тавхан өргөнөөр хүрлсэн ирж үзээрэй. Дэлгэрэн бид 8011 45 55 94 44 91 96 65 44 91 хуцаар давдаарай. Сайхан Монгол морд минь үү.